Миний охин ээжээсээ хизээд салахгүй тийм бэ? Хүүхд өөрөө хэлний журмал бараг байхгүй л дээ. Яагаад тэр хүчирхийл дандаа л нүднээс далдуур болдог. Ийм дуугууд 10 хүүхдүүдээ сайн анзаарч харж хандах хэрэгтэй юм шиг байна. Багшаа наа чи манай ингээ хамгийн муу сурлагатай. Дандаа алтар цэрэлж өгдөг. Би надаа гай болоод. Хүүхдүүд ямар орчинд сурж, ямар орчинд амьдрах тийх чи мэдхүү. Хүүхэд хайр халамжинд өндөөсөж торних ёстой байдгийг. Би үзүүлээгүй би үгшээ. Энэ охины ард гэр бүлийн хүчирхийллийн асуудал байна. Ахын чамайг хүний наймаач хүүхдийн хулгайч гэж цагтад матчуулж яах вэ? Ээжтэй хамтран амьдрагч онц ноцтой гэмт хэрэгтэн соож буруутаа. Хүү хүмүүлцсэн юм тийм үү? Бүгд ээжтэй. Яатах гаж новшгүй. Яриад үчих юм уу? Та оройтойг байгаа дэр очоод бүгднийг үннээ хэлчих. Зүгээр мөнгө авах гэж ирсэн юм бэ те? Цэлмэг хүүхд төрүүлээгүй. Хүнтэй суугаагүй. Бас хүүхд ч өргөж аваагүй юм байна. Тэр хүүхдэд ямар нэгэн тохиолдол түүнээс биш ингэж сурах чимээг алга болох хүн биш те. Хүмүүс энэ дэргэд намайг багшаа гэж дуудаж болохгүй шүү дээ. Тэгээ хин хин. Ээжээгээ дуудаж. Ээжээ. Та намайг танихгүй юу? Цөмөрөө л намайг ээж гэдгийг штэ. Би ихэнхийн таньдаг юм аа. Хүш, миний охин чаг юу? Би чөлөө авчихсан юм аа. Та хоёрт өнөөдөр мах шарж өгье гэдэг. Цэлмэг бол таны ах. Би ганцхан таны л ах. Би чамайг аваад явна. Хоёлаа бүр онгоцон цугаад Европ явна. Тин чи битээр хинч танихгүй болохоор чи битээр юунаас ч яах шаардлагагүй болно. Гэтэ тийм амархан биш.